ерөнхий сэдэв маань уул уурхай тийм ээ. Гол салбар маань манай Монгол улсын хувьд бол уул уурхай салбар маань. Ганцаар хоёр байсан. Тийм. Тэгээ энийг ярьдгүй улс төрч гэж алга, жирийн иргэн ч гэж алга. Би ч одоо сүүлдээ 4 жил уул уурхай сургууль явах гэж сургууль жил бүгд ингэж уурхай ч болчих юм бол гэж боддог байсан шүү дээ. Гэтэл яагаад Монгол улс хүчгүй байна? Улс төрчдийн бизнес хутгалцсныг бай. Шин дүр төрх цэвэр хүмүүс хэрэгтэй байна. Тэгжиж хөрөнгө оруулалтыг татах итгэл найдвар бий болно. Зочин маань хүрээд ир соёл ярианд орох уу? За тэгээ. Миний эхний асуулт Монгол улсын эдийн засагт энэ уул уурхай салбар одоо тэргүүлэх ач холбогдолтой гэдэг тийм ээ. Энэ талаар таны бодол. Монгол улсын эдийн засгийг ерөөсөө авч явж байгаа хамгийн том салбар бол уул уурхай. Мэдээж хэрэг нөгөө газрын доорх баялаг дээр тулгуурласан. Учираас уул уурхайн салбар буюу эрс соёлын салбар бол одоо өнөөдрийн байдлаар экспорт, эдийн засаг, ажил, эрхлэлт энэ бүхэнд бол маш их нөлөөтэй байна л да. Одоо нийт экспортын бараг 92% нь уул уурхай одоо бүтээгдэхүүнээс хамааралтай байна. Монголын дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1 орчмыг бол уул уурхай олборлох салбарлаас бол бий болгож байна. Нийт төсвийн бараг 70%-ийг бол уул уурхайгаас орж ирж байгаа орлогоор тооцогдоод эхэлсэн. Ингэснээр эдийн засаг өнөөдөр бараг 11 тэрбум доллар төгрөх хэмжээний Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн тийм хэмжээнд хүрсэндээ энэ бол уул уурхай энэ дотор нь бараг 70% эзэлж байгаа. Ил хүлээн зөвшөөрдөгч бай, зөвшөөрдөгч бай бид нар бүгдээрээ өрсөлдөөний дунд амьдарсаар ирсэн. Тэгэхээр манай Монгол улсын уул уурхайн салбар гэдэг бол бидний дэлхийн бусад улс орнуудтай, дэлхийн бусад бүс нутгуудтай өрсөлдөх чадварыг одоо ганц хангаж өгж байгаа салбар маань энэ салбар юм байнамаа. Энэ бол бидний гарааны нөхцөл. Уул уурхай бол тулах цэгэн юм байна. Уул уурхайгүйгээр бид одоо нэг ч өдөр одоо нэг ч алхам урагшаа явах боломжгүй болсон. Өөрөөр хэлбэл экспортын одоо манай валютын нөөц тийм ээ Монгол улсын экспортын орлого гол нь уул уурхайгаас орж ирж байна. Хөгжлийнхөө гол одоо баталгаатай хөгжлийнхөө суурийг тавих салбар бол гарцааг бол уул уурхай салбар. Энэ 5 толгой, оюутлогоо гэсэн энэ том аврах төслүүд орж байгаа. За энэ дотор мэдээж хэрэг Эрдэнэт орох уу? Тэгээ Эрдэнэт орно тийм ээ. Тэгээ энэ дотор ч одоо түгээмэл одоо экспортын гол уул уурхай бүтээгдэхүүн гэх бол Монголын онцлогт одоо энэ нүүрс байна, төмрийн өдөр байна, зис байна, алт байна. Оюутлогоо ашиглалтанд орсноор өрөндийнхэн бид нарыг жоохон томор идж байгаа шүү дээ. Хэрвээ уул уурхай хөгжөөгүй байсан бол одоо хоёр дахь том эдийн засаг болох мал аж ахуй, хөдөө аж ахуйгаараа дагнаал явж л байх байсан болов уу гэж бодож байна. Гэхдээ мэдээж хэрэг манай уул уурхай салбар чинь гаднаас орж ирж байгаа валютын 95%-ийг дангаараа бүрдүүлж байгаа учраас тэр асуудал байхгүй байсан баг та. Ягаад тэгэхээр одоо Монгол улсад эргэлдэж байгаа, орж ирж байгаа одоо валют тийм ээ, эргэлдэж байгаа эдийн засаг дэх одоо бүх одоо арилжаа 8-анууд энэ уул уурхайтай хамааралтай болсон. Тэгэхээр энэ үнэнтэйгээ бид одоо эвлэрэх ёстой. 2017 онд Монгол улсын нутаг дэвсгэр дээр аж ахуй нэгж байгуулга болон хувь хүмүүс нийтдээ 28 их 80 төгрөгийн баялаг болон бүтээгдэхүүн үйлчлэгээ бий болгожээ. Одоогийн байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүнийг бүрдүүлж байгаа голлох салбаруудыг авч үзвэл барилга 3.5%, боловсруулах үйлдвэр 8.6%, хөдөө аж ахуй газар тариалангийн салбар 10.8%, уул уурхайн салбар 21.9%, үйлчилгээний бусад үйл ажиллагаа 25.6%-тай байна. Үүнээс харахад уул уурхайн салбар дангаараа 22 орчим хувийг бүрдүүлж байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүнийг бүрдүүлэгч голлох салбар гэдгийг нь илтгэнэ. 2017 оны улсын нийт төсөв 5.8 их 80 төгрөг байснаас 1.5 их 80 төгрөгийг уул уурхайн салбар дангаараа татвар хэлбэрээр төсөвт төвлөрүүлжээ. Монгол улсын эдийн засаг бол нэг 10.1 тэрбум доллар байна. За газрынхаа доор 2-3 их 80 долларын юм баялаг бол байна. Газрынхаа дээр 3 сая гарантай монгол хүмүүс амьдарч байна. Бид нар бол Монгол төгрөг хэвлэх хэрэгтэй улс. Тэрнээс бид нар доллар юм уу еврог хэвлэж болохгүй. Тэгэхээр нэг ёсноос бид өөрийнхөө баялаг, өөрийнхөө газрын нөөцөөсөө
валют гаргаж ирж байна, доллар гаргаж ирж байна, евро гаргаж ирж байна гэж ойлгож байна. Тэгэхээр байгалийн баялагын хувьд бол бид хангалттай одоо нөхц бол байна. Хоёр талдаа бол том хоёр зах зээл бол байна. Хоёр зах зээл маань хоёулаа бол их тогтвортой зах зээл болчлоо. Гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирэхлээр за одоо манай аялал жуулчлалын салбарт хичнээн жуулч ирдэг үлээ тийм ээ. Хөдөө аж ахуйн салбарт за төмс ногоо ургуулад 3 сая монголчууд зарна шүү дээ тийм ээ. Мөнгө олдог салбар нь уул уурхай баг. Бусад салбарууд бол олсон мөнгөний зардаг салбарууд л байгаа байхгүй юу? Уул уурхайн салбарын голлох бүтээгдэхүүнүүд нь нүүрс, алт, зэс, хайлуур жонш, цайр юм. 2010-аас 2017 оны хооронд Монгол Улсын эдийн засагт оюу толгой компани 12.9 их найт төгрөгийг цалин, татвар хураамж болон дотоодын худалдан авалт хэлбэрээр оруулсан байна. Танийхэр бол одоо мега төслүүд гэдэгт Монгол улсын одоо уул уурхай ямар төслүүдийг хамруулж болох вэ? Одоо Эрдэнэт оюу толгой хоёрд бол мега. За үүн дотроо ингээд нэг компаниар нь зарлаад аваад үзэх юм бол үүний хамгийн том төлөөлөгч нь яалтчгүй оюу толгой компани тийм ээ. Их хурлын гишүүн, засгийн газрын гишүүд хүртэл энийг бодиттойгоор төсөөлж чадахгүй ийм хэмжээний мөнгө, ийм хэмжээний том төсөл. Оюу толгойг одоо мега төсөл гэдэг тийм ээ. Одоо манай эдийн засагт ямар байр суурь эзэлж байна энэ? 2009 оноос өмнөх Монгол улс, 2009 оноос хойших Монгол улс. Монгол улсын засгийн газар Rio Tinto гэдэг компанитай хамтран ажиллах тухай гэрээ байгуулад тэгээд оюу толгой гэдэг төсөл дөнгөж эхэлсэн юм шүү дээ. Хамгийн хоёулахыг одоо хөрөнгийн биеэснээр гаргаж ирсэн эрхэм бол ноён Роберт Фридланд гэдэг хүн байгаа. Ноён Роберт Фридландыг дэлхийд даяараа дэлхийн бүх уул уурхайн хөрөнгө оруулагчид бол хамгийн сайн промотер буюу төслийг эхэлж гаргаж ирээд одоо сурталчлагч гэдгээр нь мэддэг. Харин Rio Tinto бол тухайн төслийг бол жинхэнэ хэрэгжүүлдэг, жинхэнэ одоо дэлхийн одоо тэргүүлэгч одоо холборлагч инженерийн компани гэдгээр нь ойлгож байгаа. Дэлхийн хувь заяаг шийдэж байгаа 10-20 хамгийн том банкуд хэдэн жилийн турш, хэдэн сарын турш судалж байж, үзэж байж, шалгаж байж, дахин тооцоогоо хянаж үзэж байж. За тэгээд эцсийн дүндээ ганцаараач биш ингэж олуулаа бараг бие биенийхээ харж ээж, итгэлийг төрүүлж байж. За нэрээ энэ төсөлт өгөл мөнгө өгье гэж өгдөг ийм төсөл байхгүй юу? Дэлхийн хамгийн шилдэг сурталчлагч маркетраар бид нар Монголоо оюу толгойгоо сурталчлуулад дараа нь хамгийн шилдэг олборлагчийг оруулж ирээд олборлож байгаа. Оюутлын хөрөнгө оруулалт маш эгзэгтэй үед шийдэгдсэн. 2009 онд дэлхийн эдийн засгийн хямрал болж байхад Монгол хямрааг байхгүй. Тэр оюутлын хөрөнгө оруулалт тухайн үед хийгдээгүй бол бид нар тэр давлгаанд бол сүрх байсан. Асар их өрөнд орно. Ажлын байргүй, баг нийгмийн хямрал руу явах тийм нөхцөл рүүгээ бол орох байсан. 2009 онд бүх улс орны эдийн засаг доош унаад хөрөнгөний зах зээлүүд унжихад Монгол ганцаараа ногоон гэрэл асчихлаа шүү дээ. 2009 оны дэлхийн эдийн засгийн хямралын шуурганаас оюу толгой төслөл Монгол улсын эдийн засгийг хохирлгүй бүр өсөлттэйгээр авч гарч чадсан гэдгийг судлаачид онцолдог. Гэвч бид энэ төслөө ихэвчлэн муулж, харлуулж, улс төржүүлж, үр шимийг нь үгүйсгдэг хандлага одоо хүртэл үргэлжилсээр л байна. Ард нийтийн дунд янз бүрийн яриа байдаг. Зарим нь л одоо биднийг тижээж байна. Энэ хүнд үеийг авч гарлаа. Авч гарч байна. Хамгийн өндөр татвар төлөгч болчихжээ гэж ингэж нэг хэсэг нь ойлгодог. Нөгөө хэсэг нь болохоор гадныхан орж ир ухаад аваад явлаа. Бид нар ямар ч чанд алга бүх юм гадныхан зөвөөрөөгөө явуулж гин гэсэн. Та энэ дээр ямар тайлбар хэлэх вэ? Говьцад компани маргааш 100% гадаад одоо компани болчих болно. Тийм ээ. Өнөөдөр байгаа хувьцаа эзэмшигчдийн тодорхой хувийг нь гадаадын хөрөнгө оруулалтын сангууд эзэмшиж байгаа угаас. Яг тэрнтэй адилхан гадаадын хөрөнгийн биеэсээр гарсан Energy Resource гэж компани бас тодорхой хувийг нь монголчууд тодорхой хувийг нь гадны. Тэгэхээр орчин үед энэ гадаад энэ нь дотоод гэж ингэж хар цагаанаар ялгадаг юм байхгүй болчих. Ягаад гэвэл дэлхийд дахинд санхүүгийн зах зээл асар хурдтай хөгжөөд дэлхийд цэнгэлгээрээ 24 цагийн туршид нэг ирэхэд тэн дотор санхүүгийн зах зээл нэг ч удаа унтралгүйгээр тийм ээ хаана нар гарч тэнд санхүүгийн зах зээл ажиллаж идэг. Хоорондоо интернетээр холбоотой ийм арилжаа явагдаж байгаа болохоор энэ компаниудын чинь хувь хэмжээ одоо гадаад дотоодын оролцоо гэдэг бол цаг минутын тутамд өөрчлөгдөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ гадаад энэ дотоод гэж ялгах бол үнэндээ ойлгомжгүй тийм ямар ч шаардлага байхгүй болчихсон. Эхний гэрээний асуудал байгаа тийм ээ. Харин асуудал нь юундаа байна гэдэг тэгэхээр одоо томоохон төслүүдийг бид нар удирдах чадах үгүй юу? Ямар ч байгалийн баялаг бай юутай ч бай. Та бид нар өөрсдөө бид хариуцлагатай байх хэрэгтэй юм билээ. Нэгдүгээр хэлж байна. Нэг гэрээ хийчихэж юм уу те. Тэрэндээ үнэн ч үйж чаддаг. Заавал нөгөө гэрээг эргэж харъя л да. Энэ болохгүй, энэ таалагдахгүй байна.
энийг ингэж эргэж харъя гэдэг. Энэ биднийг одоо манай нэр хүндийг унгаадаг гэхэд дэлхийн бусад улс орнуудтай харьцуулна. Хувь хэмжээнд дээрээ маргаж болно л доо. Тэрийг нэг удаа сайн суугаал, сайн маргаал авдаг болохоос биш. Жил болгон би тэгэхэд нэг алдагдсан юм байла, одоо хоёлаа солино, заснаа, одоо тэхгүй бол би чамайг алнаа, хятнаа гэж үйлдвэрийн зогсоогоод л торгуул тавиад л саатуулаад байна гэдэг чинь дараа чинь том төсөл хийхэд энэ бол айгүй хортой, гайтай. 2012 онд нөгөө нөхдөө чинь 3 жилийн хугацаанд бичигдсэн 3 жилийн хугацаанд гадны шууд хөрөнгө оруулалт манай Монгол руу цутгаж байла. Манай Монголын дотоодын нийт бүтээгдэхүүний 40% тэнцэх гадаадын шууд хөрөнгө оруулалт орж иржсэн шүү дээ тухай. Ингэж байж байгаад 2012 онд нэг улсын хурлын сонгуул болоход эргэцээд манайхан улс төрж эхлэхгүй оюутлогоо дээр ингэн одоо нэг 34% биш 51% болгоно ингээл улсын хурлын гишүүд бичиг бичээл засгийн газар нь бичиг бичээл ингээд яа харахгүй төслийн одоо 2 дахь үе шат буюу тийм ээ далд уурхайн хөрөнгө оруулалтын үйл ажиллагааг зогсоосон. Улс төрчсөн мэдэгдлүүд, татвар, зардлын маргаан, үл ойлголцол зэрэг олон хүчин зүйлээс оюу толгой төсөл хэсэг хугацаанд зогссон. Үүний үр дүнд хэн ч хожоогүй. Харин ч хоёр тал хоёулаа алдагдалд орж байсныг гэрчлэх баримт олон бий. Тэрийг задлаад үзэхэр жишээлбэл ихэнх нь Монгол шингэсэн байхгүй тэр зардал хэтрэлт чинь. Манай эдийн засгийн хилдэлсэн байхгүй. 300 орчим сая долларын жишээлбэл нөөт байх. Засгийн газарт орлого болоод орсон. За нэг талаас тэр доор юм байна. Энэ манай Монголын талын баялаг. Тэгвэл энийг гаргаж ирээд бараа бүтээгдэхүүн болгоод зарах газар нь зараад тээвэрлээд тэгээд дараа нь нөө тоолдог мөнгө болгосныхоо дараагаар чинийх нь энэ минийх нь ингээд хоёр оролцогч чинь дундаа хувааж авах ёстой шүү дээ. Нэг талдаа оюутлахад тэр зардал хэтэрч байна гэж харагдаж байгаа боловч нөгөө талдаа засгийн газарт орлого болоод орчиход байгаа юм. Тэгээд бид нар чинь та нар яасыг татвар төлөлдсөн юм? Яагаад зардлаа хэтрүүлсэн гэж нэг хэсэг тэд чинь барьж яаж байх юм болголоо шүү дээ. Одоо болохоор та нар яагаад баг татвар төлөх гэдэг. Яагаад баг зардал гаргаад байгаа. Ингээд бас нэг ойлгомжгүй мөсгчээд байгаа байхгүй юу? Гол нь юу гэсэн бэ гэхээр бусад хөрөнгө оруулагчид хөөе байж байгаа. Хэрвээ Рио Тинто монголчуудаа атайхан ажиллаж чадахгүй өөрийнхөө үйл ажиллагааг зогсоож байгаа бол энэ бусад жижигүүд нь яах юм бэ? Бид нар бол эднэрт итгэхгүй байна. Тэгэд нөгөө жижиг компаниудын хувьцааг зарж эхэлсэн. Хойшлуулаад байх тусам хөрөнгөө гаргасан хүнд чохиролтой нэгэнтээ шийдвэр гаргаад нэлээд бас нэг холынхоо тооцоо хийсэн улс орондоо ч хохиролтой шүү дээ. Ингээд бүр олон улсын валютын сангийн одоо тусламж хөтөлбөрт хамрагдах дээрээ тулсан. Гэтэл тэр хүмүүс өөртөө яг гэрээг уншсан байна уу, гэрээ хийжсэн туршлага байна уу, мөн үү? Яг цаашаага ямар шийдэл байна уу гэхлээр байдаггүй муулаад л байдаг. Тэ. Гэтэл ингээд хийж байгаа ажлыг муулаад байдаг нь тодроод байдаг юм бол мөн үү? Хүн болгоно л одоо юу ч хийхгүй муулаад байл та. Тэгээ энэ улс орны чинь хэн авч явах юм? 2015 онд гүний уурхайн санхүүжилтийн төлөвлөгөөг батлаагүй байсан бол Монгол улсын эдийн засагт 5 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт нь орж ирж хүнд үеийн амь дараа болохгүй байсан. Бид олон улсын валютын сангийн хөтөлбөрт бүр хүнд нөхцөлтэй хамрагдах байсан дүр зураг харагддаг. Мөн үүн дээрээс нэмээд 2015 онд батлаагүй байсан бол наад захын төсөөллөөр бид 8-аас 10 жилийг үр ашиггүй зарлагтайгаар алдах байсан энгийн тооцоолж бий. Тусаа гүний уурхайн санхүүжилтийн төлөвлөгөө батлагдаж оюу толгой төслийг гацаанаас гаргасан нь гэрээний хоёр талд хоёуланд нь ашигтай алхам болсон юм а. Манай Монгол улсыг маань хэрвээ нэг гэр бүлгээд харах юм бол бид нар 1990 онд тэжээгч алдсан, ээж нь өрх толгойлцсон, ийм толгоолоод үлдсэн ийм гэр бүл байж байна. Тийм ээ одоо нэг хашаа байшинд гэр оролт амьдарч байгаа. 90 оноос хойш одоо уул уурхай гээд нэг том хүн маань өнөөдөр 90 цент хүрэх гээд явж идэг. Нөгөө хүн маань яг хөтэ одоо амьдралын ихээр хар бор ажил хийдэг тийм ээ. Тэгтэл хоногийнхоо хоолыг залгуулдаг. Адаглал гэр бүл нь хоолгүй онохоо байсан. За магадгүй тэр одоо бидний жорлон хятадууд цэвэрлээд өгж जैन одоо нисэх бодлыг маань Японууд хийгээд өгж जैन цэврүүсийг маань Америк шийдээд өгж जैन гэдэг бол тэр хашаа хороонд байгаа бусад асуудлыг бид нар өөр хүмүүсийн тусламжаар аваад байгаа юм байна. Адаглаад хоногийнхоо хоолыг уул уурхай гэдэг том хүү маань хар ажил хийгээд залгуулад эхэлж. Тэгтэл нөгөө том хүү чинь одоо араасаа дагуулсан олон дүүнер байгаа тийм ээ. Энэ бусад эдийн засгийн бусад салбарууд маань өнөөдөр өрч боож болоогүй төдийлөн их хэмжээгээр орлого олох болоогүй юм салбарууд. Тэгтэл нөгөө том хүү хөрх юм ажиллаа хийгээл хүрээд ядраал хүрээд ирэхдээ л ээж нь чи гадныхантай нийлж ажиллаа чи хар бор юм хийлээ гэл ингээд загнаад байвал нөгөө хүү дүүнраа дэмжих боломж нь хэр байх вэ? Тэр хүү одоо зовлгүйгээр тийм ээ ойрын нэг 5-аас 10 жил хөдөлмөрлж ийж хөрөнгө цуглуулж ийж дүүнраа сургуульд явуулах тийм боломжтой болох гэдэг шүү дээ тийм ээ. Дубайн гэрээ буюу оюу толгойн далд уурхайн бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг хууль бусаар очиж зурсан мэт мэдээлэл мэрсэр явдаг.
Гэтэл үнэн хэрэгтээ Улсын хурлын 2014 оны 34-р тогтоол, 2015 оны 41-р тогтоолын дагуу 2015 оны засгийн газрын хуралдаанаар удаа дараа хэлэлцсэний дүнд хуулийн хүрээнд байгуулагдсан байдаг гэдгийг энд онцолъё. Сонгогч нарт таалагдсан сонгогчдын саналыг авах гэсэн ийм нэг уралдаанд популизм л их явагдах юм л да. Улс төрчдийн хувьд бол оюутлогыг шүмжилсэн ардын бадар, оюутлогыг магтсан ардын дайсан болцсон байх жишээтэй. Сонгуулийн үед гэдэг юм уу тийм ээ, иргэд олон нийтэд таалагдах зорилгоор энэ төслөө харлуулах тийм ээ, нийт уул уурхайгаа харлуулах ер нь чиглэл бас байдаг л да улс төрчдөд. Энэ бол манай улс төрчдийн л одоо нөгөө доголдол одоо системийн гажуудлал болчиход байгаа. Дээд макро төвшөнд уул уурхай компаниудад боож чаддаг. Орон нутгийнхаа төвшөнд бас ингээд боож чаддаг. Тэгээд тэр улс төрчид нь өөрсдөө тийм чадвар, босрол, мэдлэг, туршлага байна уу? Байхгүй шүү дээ. Байхгүй хүмүүс нь тэгээ энэ хүмүүс ингээд чанга яриад муулаад байхлаар арт хүн чинь ингээд дургуун урж штэ. Өстой бидрээ сулгаа хийчихсэн байж штэ. Энэ муухай хүмүүс гээд маргаашийн өөхнөөс өнөөдрийн уушгин дээр гэж тийм ээ. Тэрэн шиг л нэг тийм асуудалд хандсан л нөхцөл байдал үүсчээд байгаа л да. Өдөө чуугар хамаагүй оролдвол нүүдэл нөөсөө бүц сонгогдохгүй болчиход оролдож болохгүй болчиход байдаг. Тэгэхээр нь тэгээд зөвхөн уул уурхай дээр л Монгол улс бол ганц оюутлогоо биш шүү дээ. Тэгээ оюутлогоо одоо ингэж буулгаж явах чинь гэж Монголынхаа макро эдийн засгийг бол унгаж болохгүй. Дубайн гэрээгээр Монголын тал 53% өгөөж хүртэж байгааг олон улсад нэр хүнд бүхий хөндлөнгийн үнэлгээний компани болох Sherman Sterling болон Comparator Limited-ийн дүгнэлтээр баталгаажсан. Хэрв хоосон улс төржиж оюу толгоогоос ямар нэг татвар нэмж авахыг хүсвэл Монголын тал аль нэг орлогоосоо нөгөө талдаа буцааж өгөх асуудал үүснэ. Ягд гэвэл хоёр тал 53-47 гэсэн харьцаагаар өгөөж хүртэн хэмээн тохиролцоо. Манад одоо том малцсны нөөц олцоход тэгээд тэрлүүгээ ганцаараа дангаараа 100% хөрөнгө оруулж чаад технологийн ноу хауг авчирч чаад тэгээд бид нарт хин өгнө гэвэл энэ нийтмтэй байхгүй. Монголынх гэдэг нь үнэн. Хинч тэнтэй барилцаагүй, маргалдаагүй. Агаагцгүй. Би өөрөөсөө нэг ч төгрөг гаргаагүй вэжиж энэ баялагын үр өгөөжийг бид яаж одоо чулуу болгох гээд байгаа. Би одоо бүх юмны эзэн энэ газар доор баялаг байгаа учраас би одоо атман гэж ойлгох гээд шүү дээ. Өөрөөр хэлбэл төр хитрхи оролцоо их байгаа тэр нь аюулгал хийл ахуулт хүргэдэг энэ бусдын муу туршлага байна. Чамд ашигтай бол надад ашигтай байх хэрэгтэй зарчим. Бизнес хийж байгаа бол хоёр талтай л ашигтай байх хэрэгтэй. Энэ асуудлыг бид бас бодох хэрэгтэй юм байна. Хэрвээ тэр гэрээ зөвхөн Монголоос ашигтай нөгөө компанидаа одоо ашигийнх нь одоо өгөөж гэх юм уу тийм ээ, муу байсан бол энэ төсөл угаасаа хөдлөхгүй байсан. Энийг бол нөгөө оюутлогоогийн нөгөө хөрөнгө оруулагч талыг буруутгах ямар ч боломжгүй. оюутлогоо төслийг бид нар өөрсдөө хийж чадахгүй шүү дээ. Технологи нь байхгүй, ийм том төслийг өдөрсөн туршлага нь байхгүй. Яг үндсэндээ бол одоо засгийн газрын төвшөнд нэг 5 сая долларын гадны зээл тусламжийн хөрөнгөөр хэрэгж байгаа төслийг одоо үр дүнгийн нүцгэх 5 жил болдог байхгүй. Манайх юм чадвар султай байхгүй. Оюу толгой төсөл Монгол улсад хэрэгжиж эхэлснээр 2004 оноос хойш 10 жилийн дараа анх удаа гадаад худалдааны тэнцэл ашигтай гарсан. 2013 онд 7.2 их найт төгрөгийн бараа үйлчлэгийг экспортод гаргаж байсан бол 2017 онд энэ үзүүлэлт 48%-аар нэмэгдэж 15.1 их найт төгрөг болж өссөн юм. Уул уурхай салбар нь 2017 онд 12 их найт төгрөгийн эрдэс баялагийг экспортлсон нь улсын нийт экспортын 80 орчим хувийг эзэлж байна. Экспортын өсөлтийг дагаад 2013 онд Монгол улсын нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 6.8 сая төгрөг байсан бол 2017 онд энэ үзүүлэлт 8.8 сая төгрөг болж өссөн юм а. Оюу толгой төсөл хэрэгжиж эхэлсэн цагаас хойш 2018 оны 6 дугаар сарын 31-ний өдрийг хүртэлх хугацаанд Монгол улсын эдийн засагт 15.1 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Далд уурхай хөрөнгө оруулалт эхэлж явж байгаад зогссон тийм ээ нэг хэсэг. Манай энэ засгийн газар оюутлогоо компани 2 нэг юм дээр л одоо тахиралцсахгүй. Тэгж байгаа тэр Дубайн гэрээгээ ч юм хийгдсэн гэж байгаа юм. Энэ яг юу вэ? Та энэ талаар мэдээлэл байгаа юу? Дубайн гэрээч нь бол одоо хөрөнгө оруулалтын гэрээ дээр нэмэлт хийж байгаа юм биш. Цаашаа яаж ажиллах уу гэсэн төлөвлөгөөгөө хоёр талаасаа баталсан гар үсэг зурсан л юм байна. Бүгд тийм юм гэсэн. Тий. Хамтын ажиллагааны санамж бичгэл гэж харддаг. Энд бол сайд нар гарын үсэг зураагүй. Энд бол зөвхөн хувь нэмлэгч компаниудын
зарсан. Энэ бол зөв бизнесийн зарчим л байхгүй юу? Оюу толгой төслийн ил уурхай нь Монгол улсын засгийн газарт 6 тэрбум Америк долларын өгөөжтэй байсан бол далд уурхай нь 46.9 тэрбум Америк долларын өгөөжтэй байх тооцоолол гарсан байдаг. Эндээс харахад далд уурхай нь ил уурхайгаас даруй 40.9 тэрбум Америк доллараар илүү өгөөжийг өгөх нь харагдаж байна. Хүмүүс гэрээгээд маш их муулдیں۔ Би хүмүүстэй уулзч үзсэн. Та уншиж үзсэн үү гэж үзээгүй л гэж. Та тэгээд уншиж үзээгүй чи яагаад энийг муулаад байгаа юм гэр. Угаасаа муу болсон юм чинь гэл. Тэгээд та одоо ингээд өөрийн гэсэн одоо тарихтай хүн, оюун ухаантай хүн тий. Наадхатай яг ингээ өөрөө ингээ шүүмжлэлт ухаанаар хандаад ингээ уншаад үзээч. Ажи надаа яриад өглөдөг. Тэгээд тэр чинь нууц штэ гэж. Нууц юм уу? Үгүй. Нууц биш. Нууц биш ээ бис. Тэр чинь яг зургдангуутай засаг юм энэ дээр тавигдсан. Одоо ч байх штэ. Хүмүүс одоо нөгөө Google руу ордог штэ, тайлтын систем рүү ороод оюу толгой тэгээд далд уурхай засаг гэл энэ үгнүүдийг түлхүүрнүүдийг хийгээд орох юм бол гараад ирнэ. Англи хэлбэрт сийл байгаа. Тэр чинь нөгөө туркос хэлний веб дээр одоо хүртэл байгаа л байхгүй. Оюу толгойн веб-уудс төр байгаа. Оюу толгойг ажилуулад амжилтанд хүргээд Монгол улсын хөгжлийг бол бүр өсрөнгөө гаргаад ирсэн хүмүүсийг барьж аваа шоромт хийж байна гэдэг чинь би нэг ойлгохгүй. 2015 онд оюу толгойн далд уурхай бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг байгуулснаар Монголын тал оюу толгой төслөөс 53-аас доошгүй хувийн өгөөжийг хүртэхээр болсон. 2009 онд хөрөнгө оруулалтын гэрээ хийх явцад 53-47 гэсэн зарчмыг тохирж байсан ч энэ нь ямар нэг бичиг баримтаар баталгаажаагүй байсныг тус далд уурхай бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөний 2-2Б хэсэгт албан ёсоор оруулж өгч бичиг баримтжуулсан юм. Энэхүү 53-47 тооцооллын Монголын талын өгөөжид оюу толгой төслийн шууд бус өгөөж буюу үндэсний худалдан авалт, туслан гүйцэтгэгчдийн татвар төлөлт зэргийн дүнг оруулаагүй байдаг. Тийм Дубайн гэрээ зурагдахтай зэрэгцээд бол нөгөө бүх манай Монгол улсад үйл ажиллагаа явуулж исэн уулуурхайн компани, хайгуулын компаниудын хувьцааны ханш нь олон улсын хөрөнгөний бирж дээр сэргэж эхэлсэн. Нөгөө компаниуд чи эргээд мөнгө осгодог болж ирсэн. За оюу толгой чинь Дубайн гэрээ байгуулад яг оюу толгой бол өөрөө нөгөө далд уурхайн бүтээн байгуулалтын ажил руу өөрөө шууд хөрөнгө оруулж эхэлсэн. Шууд бусаар бусад жижиг компаниуд жилдээ ойролцоогоор 40 орчим сая долларын хөрөнгийг одоо олон улсын хөрөнгөний биржүүдээс татаж авч ирдэг. Цааш нь одоо сорилтуудаа бол хамтдаа бас эслүүдээ хамтдаа өрөөд явж чадна гэдгийг бол харуулж чадсан юм ач холбогдолтой гэрээ гэж зүгээр яг эдийн засгийн талаас нь болоод шууд судалгаа наах юм бол надад бол ингэж ойлгогддог, ингэж уншигддаг, энэ ч тооцоогоор бол харагддаг юм л гэрээ харагдаад байгаа. Тэгээд мэдээж нөгөө нэг манай монголчуудад оногдох хувь хэмжээгээд ярьдаг зүгээр ихний ээлжинд харж байгаагаар манай Монгол улсын засгийн газарт шууд ногдож байгаа мөнгөн гүйлгээ нь бол 50%-аас дээш юм лээ. Оюу толгой компани зөвхөн 2017 онд улсын төсөвт 439 тэрбум төгрөг буюу 180 сая Америк долларын татвар төлсөн нь Улаанбаатар хотын мөн 2017 оны бүтэн жилийн татврын орлоготой тэнцэж байна. Цаашлаад оюу толгой компани шууд болон шууд бус ханган нийлүүлэгч 1146 компани 15,000 гаруй ажилчдын улсад төлж буй татвар хураамжийг тооцоолбол тоо томшгүй их тоо гарах нь дамжиггүй юм аа. Оюу толгой төсөл бол Монгол улсад хийгдсэн хамгийн том хөрөнгө оруулалт. Сүүлийн 30 жил 90 оноос хойш нэг ч том төсөл хэрэгжээгүй. Үнэхээр бид өнөө төрийнхөө тогтолцоог солиод шинэ үндсэн хуультай болоод тэгээ 30 гаруй жилийн дотор хэрэгжиж байгаа анхны амжилттай том төсөл. Гол нь энэ гэрээ хийгдснээр Монгол руу бол асар их мөнгө цутгаж орох юм байна. Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн маш богино хугацаанд 30% тийм ээ 3.1-ээр тэлэх юм байна гэдэг ийм хүлээлтийг дэлхийн одоо санхүүгийн төв болгонд өгч эхэлсэн. Монгол улсыг нэг өсөндөө бараг том кранаар ингээд тэр жалганы ёроолоос татаад ингээд ирэг дээр нь гаргаад ирсэнтэй адилхан тэрүүгээр маш өндөр ач холбогдолтой. Оюу толгой компани 2015-аас 2018 онд Монгол улсын эдийн засагт шууд өгөөж 1.8 их 80 төгрөг, шууд бус өгөөж 2.7 их 80 төгрөгийг бий болгожээ. Эдгээр өгөөжийг тоон бус дүнгээр илэрхийлвэл шууд өгөөж болох 1.8 их 80 төгрөг нь дундаж цалинтай 50,000 багшийн 4 жил 2 сарын цалин тавих, эсвэл дундаж тэтгэвртэй 202,573 өндөрт насны 3 жил 1 сарын тэтгэврийг олгож болох мөнгөн дүн юм. Шууд бус өгөөж болох 2.7 их 80 төгрөг нь
дунджаар 2.2 тэрбум төгрөгийн өртөгтэй 120 хүүхдийн цэцэрлэг эсвэл 180 сурагчтай сургууль 1240 ширхгийг бүтээн байгуулж болох хэмжээний мөнгө юм а. Эсвэл 30 тэрбум төгрөгийн дундаж өртөгтэй 300 ортой төрөх хэмлэг 90 ширхгийг барьж болох хэмжээний мөнгөн дүнг оюу толгой компани шууд бус өгөөжөөр Монгол улсын эдийн засагт 4 жилийн дотор бий болгосон юм а. Зөвхөн оюу толгой гэдэг төсөл явж байгаа нь одоо магадгүй манай Монголд үйл ажиллагаа явуулах 10-20 уул уурхай компаниуд тухайн дэлхийн санхүүгийн төвүүд дээр нэмж санхүүжилт босгож Монголын зах зээлийг олж өрсөлдөж боломжийг нь бүрдүүлсэн. Өөх энэ Монгол гэж улс байд юм уу? Бас нэг жоохон алт систем байна хой. Гэт ингээд бид нэр чинь бас нэг жоохон тоомор хайдаад байна. 200 компани Монголыг хамгийн их татварлуулдаг. Тэрний эхний Эрдэнэт оюу толгой 2 л ингээл байрын солигдол явдаг байхгүй. Энэ жил Эрдэнэт хил байсан. Энэ жил Эрдэнэт 2-т орлуудаа ингээл их мэтэр ингээ явдаг. Манай Монголд бол гайхамшигтай шүү дээ. Одоо хамгийн сүүлийн модерн уурхай оюу толгой далд уурхай бол дэлхийд дээр 3-4 компанид энэ технологиг ашиглаж чадах ийм одоо технологи нарийн технологи. Тэгээ уул уурхай аялал жуулчлал гэдэг нь бас өгч байгаа. Бие биенээ технологи судлах. Монгол руу $2,000 төлөөд энэ уурхайг үзэхийн төлөө Австрали, Канада, Индонез, Перугаас хүмүүс мөнгө төлөөд ирээд үзэхэд бэлэн байж байгаа. Нэг талаас бид нар уурхай хийдэг юм шиг нөгөө талаас уул уурхай дагсан аялал жуулчлал технологийн энэ аялал жуулчлалын юм чинь үнэндээ бол хөгжих хөрсөөр бүрдсэн байна. Оюутлогын одоо гүний уурхай бүтээн байгуулалт яваагүй бол зөвхөн инженеэр бодоход 7,000 хүн бол ажиллахыг сууж байгаа. Маш олон ханган нийлүүлэгч нар бол ажиллахыг сууж байгаа. Оюутлогоо бол жилд нэг 700 орчим сая долларын худалдаа авалтыг бол Монгол улсад хийж гэнэ гэж үздэг байгаа. Мэдээж одоо далд уурхай бүтээн байгуулалт бол тусдаа нэмэгдэл мөнгө орж ирж шүү дээ. Тэгээ энэний цаана бол маш олон одоо ханган нийлүүлэгч нар ажлын байртаа болж байгаа. Тэгэхээр энэ эдийн засагт хэлэхэд бол маш чухал нөлөө үзүүлж байгаа л да. Манай компаниудад ингээд салбарын номер 1 компани болчлоо. За даатгалын салбар 25% өсөхөд мандал даатгал болохоор 72% өссөн байдаг. За тэгэхээр тэр 72% өсөлтийг одоо гаргахад одоо гол хүчин зүйл үзүүлсэн болохоор мэдээж харьцагч нар маань байгаа. Тэгэхээр тэр дундаа тухайлбал оюу толгой компани байгаа юм байна. Тэгэхээр оюу толгой компани өөрөө үнэхээр дэлхийн компани гэдэг учраас биднийг аль болохоор тэд төвшөнд байлгахын тулд тавьж байгаа шаардлагууд нь стандартууд нь байдаг. Энэ төсөл дээр хэрэглэгдэж байгаа бараа материал, ажил үйлчлэгийг бол маш олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэг байгаа. Жил ирэх тусам тэдний хийж байгаа одоо тэдний одоо юу гэж боловсруулж ажлууд бол одоо жил ирэх тусам сайжирч идэг, ахиж идэг, өөрчлөгдөж идэг. Салин мөнгө нь хангамж одоо юу гэдэг арга ирэх гэдэг тэр зүйлнээс эргээр нөлөөлсөн дамын гэдэг төлөө нэлээх байгаа байх гэж харж байгаа. Мега төслүүд, том төслүүд маань сайн явж явах хэрэгтэй. Бас тэр нь бидэнд өрөөгөөж юу. Бид нар бол сайн технологиг суралцсан, сайн арга барилыг суралцсан, дараа нь гадаад техник шахсан. Одоо өнөөдөр манай компани Logix компани гэхэд барууны аргачлалаар нь техник эдийн засгийн төлөвлөлт болсон. Бидний хийсэн төслөөр одоо Торонто, Австралийн хөрөнгийн биржлэр бол барууныхан өөрсдөө хөрөнгө босгоод монголчуудын хийсэн төслөөр босгоод явж байна. Оюу толгой компани Монгол улсын эдийн засагт оруулсан хамгийн том хувь нэмэр нь Монголын компаниудаас худалдаж авсан бараа үйлчлэгээ юм. Монгол улсын хөлийг 2.6 удаа бүтэн тойрох буюу 21,830 км зам барих. Эсвэл 190 ширхэг нарны гүүр барихтаа тэнцэх 9.5 их 80 төгрөгийг 2010-аас 2017 онд оюу толгой компани дотоодын худалдан авалтандаа зарцуулжээ. 2018 оны 1-р улиралд гэгтэл тус компани 280 тэрбум төгрөгийн дотоод худалдан авалт хийсэн байна. Уул уурхайн талаар тийм ээ, уул уурхайн компаниудынхаа талаар зөв зохистой мэдээллийг одоо олон нийт хүргэх үүрэг нь төрд байгаа байхгүй. Тэрнээс чинь нэг аль нэг хөндлөнгийн одоо шинжээчийн юм судлаачийн хийх ажил угаасаа биш. Энэ салбраас хамаарлыг бас багасгах хэрэгтэй. Энэ гэрээг сайжруулах талаар л асуудлууд тавих хэрэгтэй. Таашдаа улс нь эндээс яавал энэ салбараа дэмжих ёстой юм бэ гэхлээр нэгдүгээрт нь одоо чадамжтай одоо өндөр чадамж бүхий ажиллах хүчнийг бүрдүүлэх ёстой. Инновацийг энэ салбарт нь дэвшүүлж ёстой. Дээрээс нэмээд дэд бүтцийг нь сангаж өгөх ёстой. Манай Монголын уул уурхай салбарын дэд бүтц ямар вэ? Тэгээд эндээс хамгийн миний голж онцлмоор байгаа нэг зүйл нь ихлээр
энэ салбар дээрээ хөрөнгө оруулалт татах тийм боломжийг нь гаргаж өгөх шаардлага. Тэгэхээр энийг л одоо бид нэр боочоод байгаа шүү дээ тийм уурхай салбар тийм. Одоо бидний шинэ улс төрчид шинэ дүр төрх цэвэр хүмүүс хэрэгтэй байна. Тэгжиж хөрөнгө оруулалтыг татах итгэл найдвар бий болно. Хөрөнгө оруулалтын хууль эрхцэн орчин, байгалийн баялаг, хөрөнгө оруулах тэр нэг суур платформ бол манад байна. Уул уурхайн салбарыг их дэмжих хэрэгтэй. Том төслүүдийг явуулах хэрэгтэй. Зөвхөн магтаад байгаа гэж би бас хэлээгүй тийм ээ. Зөвхөн магтаад бодит байдлыг л хэлэх хэрэгтэй байхгүй юу? Мега төслийг хийхийн тулд нийт үндэстэн даяараа тэр үзэл санаанд нэгэн байр суурнаас, харьцангуй нэгэн байр суурнаас засгийн газар солигдсон ч, зарим нэгэн сайд дарга солигдсон ч тийм нэгдмэл үзэл санаанд хөтлөгдөж явах ёстой юм. Боломжийн төр байгаа байхгүй юу? Нөгөө 34% хяналтын багцаараа дамжуулаад энэ зүйлээ л одоо хийх ёстой.